Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. 20 дахь жилдээ зар сурталчилгааны салбар тасралтгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Бизнес мэдээллийн шилдгийн шилдэг, азтан та сонин, зар мэдээ сонины маань шинэ дугаар худалдаанд гарлаа. Та өөрт хамгийн ойр байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдээс худалдан авалт хийх боломжтойгоос гадна та эдгээр цэгүүдэд өөрийн зар сурталчилгааг өгөх бүрэн боломжтой. Хамгийн ихэнд танилцуулагдах реклам маань Увдист мотор бариа засал сургалтын төв. Увдист мотор бариа засал массажны газар нь мэдрэлийн өвчин, хоол боловсруулах эрхтнүүдийн өвчнүүд, эмэгтэйчүүдийн өвчин, гэмтэл соггийн өвчинг бүрэн эмчилж байна. Мэдрэлийн өвчин гэдэг нь толгой таллаж өвдөх, нурууны мэдрэлийн ёзоорын өрөвсөл, нойргүйдэл болон ядаргаа багтдаг байгаа. Хоол боловсруулах эрхтнүүдийн өвчнүүд гэдэг нь ходоодны өрөвсөл, шархлаа, цөс чулуужих өвчин, өтгөн хаталт, суулгалт гэх мэт байдаг бол эмэгтэйчүүдийн савны хазаалт, өндгөвчний өрөвсөл, ургийн буруу байрлалыг барианы аргаар бүрэн эмчилж байна. Мөн гэмтэл согог буюу тархины дөргөлт, хүүхдийн түнхний дутуу хөгжил, дотор эрхтнүүдийн дөргөлтийг мөн эмчилж байна. Увдист мотор бариа засал массажны сургалтын газар нь Япон улсын үндэсний хэмжээний бариа засал болох Юмэйхо бариа заслыг анхан дунд гүнзгий гэсэн шаттайгаар сургаж төгсөгчдөдөө Япон улсын Юмэйхо бариа заслын диплом олгож байна. Мөн Цупуя бүтэн биений алжаал тайлах массажны сургалт явагдаж байгаа. Анхан дунд гүнзгий гэсэн шаттайгаар төгсөгчдөдөө Цупуя массажны сертификат олгоно. Хичээлийг Япон улсад мэргэжил эзэмшсэн уламжлалт хамгаах ухааны их эмч гардан заана. Хаяг хүүхдийн 100 дугаар дэлгүүрийн баруун талд 40 дугаар байр 2 дугаар давхарт. Холбоо арих утас 99 12 22 13. Солонгос Монголын хамтарсан тэргүүний аж үйлдвэрийн үзэсгэлэн 5 дахь жилдээ Монголд зохион байгуулагдаж байна. Онцлон хэлэхэд энэ жил өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад оролцох хүрээ өргөжин тэлснээр Солонгос Монголын 100-аад аж ахуй нэгж оролцох бөгөөд Монголд хөрөнгө оруулалттай холбогдох уулзалтыг ч мөн зохион байгуулах болно. Монгол талаас оролцох байгууллагууд нь Монголын онцлог бүтээгдэхүүн болох Кашмир буюу ноолууран бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компаниас эхлээд Монголын үндэсний бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компаниуд оролцох юм. Ерөнхий зохион байгуулагч бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яам, Монгол суугаа Солонгос иргэдийн нийгэмлэг, Монгол суугаа бизнес эрхлэгч Солонгос улсын нийгэмлэг. 2015 оны 10 сарын 23-наас 26-ны хооронд Мишель Экспо үзэсгэлэнгийн танхим зохион байгуулагдах энэхүү үзэсгэлэнгийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл та 45 тэг 7 78 99 99 98 83 дугаарын утсуудаар холбоо барьж дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Дараагийн танилцуулгадах реклам нь Эко зуухыг та бүхэндээ танилцуулъя. Солонгос улсын Ханжин компани Монгол дахь албан ёсны гэрээт борлуулагч Далаас аймгийн компани ухаалаг зуух бойлуурыг танилцуулъя. Энэхүү бойлуур нь төвийн дулаан, шугам шүлжээнд холбогдоогүй орон сууц, амны орон сууц, сургууль цэцэрлэг, эмнэлэг, жуулчны бааз гэх мэт объектын халаалтыг шийдвэрлэхэд зориулагдсан. Солонгос улсад үйлдвэрлэгдсэн 10-аас 10 мянган метр квадрат талбайг халаах бүрэн хүчин чадалтай. Эко 100-ны онцлог нь бүрэн автомат 380 вольтын тогны хүчтлээр ажиллана. Усаа тэгээс 95 градус хүртэл тохируулан халаана. Тасалгааны температур болон хүссэн цагаараа тохируулан ажиллах боломжтой. Эдийн засаг тэмдэлтэй, ашиглалтын зардал бага Эко 100-ыг сонгохыг хүсвэл 99 11 84 1 95 95 46 49 мөн 99 26 53 48 дугаарын утсаар холбогдоорой. Одоо та бүхэнд Бүтэй компани Мандшуур өргөө хорооллыг танилцуулъя. Улаанбаатар хотоос 45 км зайтай цэвэр агаар 5 тухтай орчинд орон нутгийн анхны жишг хороолол юм. Энэхүү Мандшуур өргөө хороолол нь Бүтэй компани нэр хүндийн баталгаа чанартай орон сууц. Нисэх онгоцны шинэ буудал, хурдны зам, төмөр зам, аялал жуулчлалын зангилаа, дэд бүцэд сайтай энэхүү хорооллыг та сонгоорой. Холбоо ярих утас нь 94 11 52 92, 94 10 02 22, 96 96 96 99. Та бүхэнд Чанар Эко шинэлэг дизайн гэсэн үндсэн 3 үзүүлэлтийг хангасан 90 хорооллыг танилцуулъя. 90 хороолол нь залуу гэр бүлд зориулсан 2 өрөө орон сууц нь метр квадрат өрөөний зохион байгуулалтыг таны сонголтонд нийцүүлэн 8 төрлийн сонголттой байгаа. Намрын онцгой хямдрал зарласан байгаа тул та бүхэн яараараа зөвхөн танд бус таны үр хоочид зориулан бүтээсэн 90 хорооллыг та сонгохыг хүсвэл 94 10 888, 95 1 888, 91 30 888 дугаарын утсуудаар холбоо бариарай. Дараагийн танилцуулах реклам маань Sunnyside Town House хороолол. Төлбөрийн уян хатан нөхцлөөр хуучин байр оролцуулж авах боломжтой. Sunnyside Town House-ын давуу талууд Герман тавилгаар тохижуулсан 24 цагийн камерын хяналт, харуул хамгаалалт, домофон системтэй, бүхий л үйлчилгээнд ойр, цэвэр агаар бүхий орчинд байрлалтай, замын төгжрөл, хотын дуу чимээнээс хол, ирээдүйд үн цэн нь өсөх байршилтай, газар хөдлөлтийн 9 баллд бүрэн тэцвэртэй. Эрхэм та 2 өрөө байрны үнээр 1 метр квадратыг 1 сая 490 мянган төгрөгнөөс 1 сая 890 мянган төгрөгөөр таун хаустаа болох боломжтой, алдаж болохгүй ховорхон боломжийг оршин суугчдаа зориулж байна. Та Sunnyside Town House хотхоноос сонголт хийснээр Герман тавилга, автогараж, галт тогооны тавилга, унтлагын өрөөний иж бүрэн шүүгээ, үүдний шүүгээ зэрэг зөвхөн танд зориулсан олон төрлийн бэлгүүдтэй. Тав тух цэвэр агаар Town House-ыг сонирхож байвал 70 тэгдэг 80 18, 80 тэг 5 80 18, 80 30 80 18 дугаарын утсуудаар холбоо бариарай. Одоо та бүхэнд Мишель барилгын их дэлгүүрийг танилцуулъя. Барилгын материал үйлдвэрлэгч, импортлогч, худалдаалагчдын анхааралд Мишель барилгын их дэлгүүр буюу Монголын анхны барилгын их дэлгүүрт бараа материал нийлүүлэх, талбай түрээслэх сонирхолтой аж ахуй нэгж хувь хүмүүсийг урт хугацаанд хамтран, тогтвортой хамтран ажиллахыг урьж байна. Бүртгэл 2015 оны 10 сарын 31-нд дуустал бүртгэл явагдаж байна. Барилгын материал үйлдвэрлэгч, импортлогч, худалдаалагч та бүхэн маань цэвэр тохилог орчинд үйл ажиллагаагаа өргөжүүлэн тэлж ашиг орлогоо нэмэгдүүлэхийг хүсвэл 99 тэгс 22 24 дугаарын утсуудаар дэлгэрэнгүй мэдээллийг авч хамтран ажиллах боломжтой. Өнөөдрийн нэвтрүүлгээр танилцуулагдаж байгаа рекламууд маань зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаар хэвлэгдэн гарсан өнгөт реклам зар сурталчилгаанууд дэлгэрэнгүй тайлбарлан хүргэж байна. Та бидэнтэй холбогдож өөрийн байгууллагын үйл ажиллагаа болон бараа бүтээгдэхүүнээ сурталчлуулахыг хүсвэл 91 900 700, 91 900 600, 91 900 200 дугаарын утсуудаар яг одоо холбоо бариарай. Та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарыг өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар худалдан авах боломжтой болсон. Та EPS-ийг зар мэдээ цэг линкэд хандсанаар банкны картаа ашиглан зар мэдээ сонины сүүлийн дугаарыг худалдан авах боломжтойгоос гадна гишүүнчлэлээр нэвтрэн өмнөх бүх дугааруудыг үнэгүй үзэх боломжтой. Өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.